Дэлхийн чинь хонгон дургүйг нь энэ чинь хүүхдүүд шонгон дургүйг нь дэлхийн хүмүүс тэр чигээр чи хонгон дургүйг хатгах шалган хотын цаанаас хонгод үцгээ хонгон дургүйг нь аштан бүр аавэ чи хонгон дургүйг нь шигүртэн шүгүү хонгон дургүйг нь жижигэн жаахан дүүмэж гэсэн хонгон дургүйг нь ан олсон хонгон дургүйг нь аяг баалах хол мөрдөнч хонгон дургүйг нь эрхэм улсын хүнд зэрэг та их замраагүй явж байгаа ч дүүмэж та ончид согтож усаж ах мэж та урууцаа барьж яасан чигч минь та ого бухай одоо цэвэрхэн байлгая, харин би яй энэ дуугаа та бүхэндээ дуулъя, дутуу байсан дуусан дууган дагаан дууцгаая, сайхан эх орноо цэвэрхэн байлгацгаая. Чинжэртэй энэ чимээ хаанаас ч юм бэ сонсогдох болж, хамгийн гоё нь энэ чимээ юу гэдгийг нь мэдэх болж, дарамт талтай боловч бултай дэвжихийг хөгших хүссэн бидэнд дээд язгууртай тайж тавилантай бидэнд Монгол хүн өгөхөд хөгшид та бидэнд энэ хамаатай орчноо цэвэрхэн байлгацгаая, оюун ухаан ухамсартай энэ холбоотой орчноо цэвэрхэн байлгацгаая, оюун ухаан ухамсартай энэ холбоотой. Хотын соёл эдгээр жахамцаа хот минь уулна хоггүй байвал хогны машин цагаа баривал хог хогийг хогийн сав тийм хог хогийн савар олон байвал хогийн савар хоггүй байвал хог хог дими хог хог хогийг бүү хая хог дими. Хог бол новш миний дошныхан хогоо бүү хая үнэхээр новш хамгийн гол нь тархин дахь хогоо цэвэрлэцгээе хамгийн гол нь хотоо цэвэрхэн байлгацгаая. Илүү ханган чамын маш их хөлгөлсөн залуус бүгд хотын гудмаар хөврөн бүгэлрэн цөхрөн эргэн тойронд тэнцгүй бидний хөлдөр харин хог нь хөглөрөн алив яварски Улаанбаатар түүхэн нэмээ өөрөөсөө хотоо чимээ өнөө гайхал хотын соёлыг бусдаас би өөрөөс эхлэе чи намайг дэмжээрэй тархийг минь хэмжээрэй хогийг хогийн саванд хий тийм ээ хий.